Бүгдээрээ сайн уу Chill guys. Өнөөдөр та бүхэндээ Chillax сууг нь 2003 онд нээлттэй хийсэн Байд Санта гэдэг киног ярьж өгнө. Байдгийг аз жаргалтай кинонуудаа үзээд залхаж байвал энэ киног үзээд харамсахгүй шүү. Тэгэхээр кинонд орцгоё. Chillax, Chill guys. Цас бударсан хотын нэгийн өдөш хүмүүс баяр хөөртэйгээр шинэ жилийг тэмдэглэн бэбидээ бэлэг солилцож буй уур амьсгалаар эхэлнэ. Энэхүү инээдхөөр дулаан уур амьсгал донд бусдаас төсөөрнийг нь дүр харагдана. Арх улсан тамхи татаж Сантагийн хувцс өмссөн тэр залуу бол манай киноны гол дүр. Байд Санта. Тэр шинэ жилийг огтхонч хүлээж баярлж хөөрдөггүй. Баяр баясгал тэрэнд огт хамаагүй нэгэн. Багасаа л муу мухай зүйлийг хийсэн амьдралд гомдсон энэр бусад Санта нар шиг хүүхдүүдийг баярлуулж хүслийг биелүүлдэггүй. Харин ч эсрэгээрээ дүүрэн хараал өрөөлөөр дүүрэн үг хэлж хүүхдүүдийн хүслийг үлтон тэднийг гомдоодог нэгэн. Тэрний хамтрагч нь ердөө 90 см өндөртэй эльфийн дүрд хувирсан одоо хар арстай залуу. Энэ хажинжигтэй хоёрын хамтрал киног илүү сонирхолтой болгодог. Бүтэн өдөр өнгөрч их дэлгүүр хаах үед шээсээ барилгүй байгаа газраас шуу шээж байгаа тэрнийг харсан эльф залуу Есүс гэгээ Мария Йосеф гэж өмдөндөө шийдсэн байж тээ гэж уулга алтахад тоосончгүй шинжтэй архиа уужил сув. Дэлгүүрийн хамгаалагч залуу манай Сантаг зогсоогоод өмд чинь бомбич гэж юм хийцэн биш үү хэмээн тоглоом хийж тэрнийг явуулна. Тэрнийг нэг л сэжгэлсэн аястай хамгаалтын дохиог хийж гэлгүүрээс гарлаа. 30 секундын хугацаа гүйж эхлэх ба тэр хугацаанд манай эльф залуу цасан хүний хувцастай урсдаг шатаар уралдан хугацаа дуусгаас өмнө амжиж хамгаалтын дохиог манекений гараар ашиглан зогсоодог. Арын хаалгаар Сантаг оруулах ба манай хамгаалагчийн хэлж байсан өмдөндөө чигчгсэн цөөл нь мөрдөл лаацтай пивнууд. За, арайчтэй бас. Санта залуу сейфийг онгойлгож явах зөөр одоо залуу маань барааны зурагтай жагсаалт барьж чек хийж байгаа харагдана. Яг л эхнэрийнхээ загсан зүйлийг авч байгаатай адил. Санта залуу сейфийг нэхэд манай одоо бие угаагч амтад гоо авахаар явах гэж байгаад сейфнээс унах мөнгийг хараад орхиж гардаг. Машинд очиход нэгэн эмэгтэй Маркус бие угаагчийг маань авсан уу гэж байгааг бодоход тэр эмэгтэй бол манай залуугийн эхнэр бололтой. Хулгай хийхдээ эхнэрийнхээ захиасыг авдаг юм байна. Тэд их дэлгүүрээс хүссэн зүйлээ авч зугатаж чаддаг ба энэ гурав маань жил бүрийн шинэ жилээр их дэлгүүрт Санта эльф болж ажиллаад тухайн дэлгүүрээс дээрэм хийдэг байна. Их ажлын ард гарсан хоёр залуу маань нэгэн уушин газар сууж ярилцсан. Санта маань дээрэм хийж архиухаа болох тухай ярьж сайн хүн болох тухайга Маркуст ярьдагч Маркус хариуд нь чи тэгж чадахгүй хөгшөө. Арх гударч өмдөндөө шийхээс өрөм хийхгүй. Дараа жил би чам руу залгахад чи Сантагийн хувцас өмсөөл хүрээд ирнэ. Ингэж л хэлдэг. Хэдэн сарын дараа Майамигийн далайн эрэг дээр Санта маань өөрийн гэсэн жижиг уух зүйл зардаг мухлаг ажиллуулж жаргалтай байгаа харагдана. Яг л өмнө хэлсэн зүйл шиг. Гэхдээ яг үнэндээ тухайн баар нь хөөр залуугийнх л барьж таардаг. Тэр залуу тэрний көөж хоорондоо хөөрхөн зодтолдод авна. Санта маань бүсгүүчүүдэд нэлээд дуртай. Пив уунга огтын өгцгийг харж илсв. 50 гэгчлэн унтаж буй тэрнийг сэрүүлгэн дуурч сэрэхэд ууралж уцаарсан тэр хамаг пивний шилээ шидэж уцаарлна. Шуудангаа шалгаж байгаад тэрнийг Маркус буюу манай өнөөх одоо залуу дуудах болно. Хөөе, залуу минь, иймаа бэлт. Нөгөө 12 сар чинь болчлоо. Ачаага бэлдээ гэж хэлдэг. 7 хоногийн дараа Аризона мужид дараагийн дэрмэ хийхээр ирсэн байна. Алхам тутамдаа асуудал тарьдаг тэр нэг удаагийн уусан архины шилээ машин руу шидэж машины шилийг хагална. Үнэхэрийн асуудалтай нөхөрлөлтөө юм. Дараагийн дэлгүүртээ ирсэн үед Маркус зохион байгуулагч залуутай ярилцаж байх хооронд архиндаа мансуурсан манай Санта сурсан цангаараа нэг бүсгүй өгцгийг харж ил зогссон. Архиндаа халуурсан болоод ч тэрөө зохион байгуулагч залуу руу бухимдаж хараал хэлж эхэлдэг. Одоо залуу маань хүүхдүүдийг зул сарын минь Санта ирж байна гэж хэлэх ба Санта тайзны хойно шаа согтон унтж байна. Өрдийн л адил залгсан шинжтэй хүүхдүүдээс хүслийн сонсож суух хооронд нэгэн бондоосон хүүхэд ирснэ. Эдэж буй шоколадтай зайрамга тэрний нүрлүү нулимэн. Бас л үнэхээр азгүй гар юм а. Дараагийн гол дүр болох хурганы ноос шиг шаргал үстэй бондгор хөө. Автобуснаас бууж Санта дээр ирж байгаагаар харагдана. Хэдүүл энэ хүүг цаашдаа бондоолээ гэж дуудчихъя. Хөөхөн богоо үстэй амар бондгор. Энэ хурамч сахал байна. Хурамч бишээ хөө минь. Чам шиг хүүхдүүд намаа зовоогоод байхаар миний ус салж унж байгаа. Яагаад зовсон гэж би нэг бохир үсгүй тайртай байлаа л да. Юу?
Хатагтай Санта дуу? Үгүй, тэрний эгч. Хойд туйлд ямар байдаг бол? Хойд туйл хотын захын бохир хороол шиг хэмээн хэлнэ. Эльф болон Санта хоёрын нэг өдрийн ажил дуслаа. Санта маань өнөөхөл сурсан зангаараа уушин газар уухаар явдаг. Эргэн тойрныг ажиглаж тэрнийг нэг халдсан зөвүүн царцтай залуу ажиглан сууна. Тэрнээс яасан гэж асуухад хариулт байхгүй. Харин бартендер бүсгүй Сантатай ярилцаж эхэлнэ. Бартендер бүсгүй манай Сантад сэтэн хаяад байгаа ч юм уу эсвэл өрөвцөндөө ч юм уу хамт ууж эхэлнэ л дээ. Яг уу хэдэн шот уусны дараа бүсгүй маань Сантагаас шинэ жилээр юу хийх гэж байна? Санта хариуд нь яг үнэндээ шинэ жилээс өдөж байна уу? Би бол эддэг, уудаг, баадаг, бас юу яадаг гэж хэлдэг юм. Бүсгүй маань хариуд нь тэгвэл нотлолтой гэж хариулна. Манай Санта харж байгаа хаа нүүрэнд нь инээмсэглэл тодорхойл эхэлнэ. Яг уу тэгээд тэр хоёр маань машин дотор ороод нөгөө юу яаж эхэлнэ. Намайг эдлээч Сантач гинөө за мэдхгүй ямарсан нэг юм. Гэхдээ энэ эмэгтэй яаж энэ Сантаг бэлгийн нүдэн лавс авахарсан байхаа. За мэдхгүй кинонд орё. Тэднийг эд ажил дууссаны дараа багхан яриа өрнүүлж Санта залуу нөгөө уушин газарт хараа суугаад байсан халдсан залуу ирснээ. Би ижил хүүстэн биш шүү. Би ижил хүүстэн биш гэж дахин хэлнэ. Хөвчтэй солиотойн мэддэхгүй тэр хүн манай Сантаг бараг л хүчнэх гэж байлаа. Яг энэ үед манай бондоолой хаа нэгтээс гарч ирнэ. Тэрнийг орхи. Зүгээр орхи л доо. Тэрнийг явуул. Хар шүн одоо гэр орондоо очихгүй юу хийж байдгийг би энэ хүүхд. Санта маань хүүг машинаараа гэрт нь өргөж өгөхөөр явдаг. Танд машин хэрэг байдаг юм уу? Таны цаабуг яасан юм? Үгүй чаргачин яасан юм? Гэх мэт баахан өгүүлбэрээр тэрнийг болж орхино. Нилээн яриа өрнүүлж байгаад тэрний гэрт нь ирэх болно. Хүүг гэрийнхний гадаа буулгаад шууд явахгүй мангар аавын уулын судалгаа хийхээр явсан болохыг сонсоод гэрт нь зөвхөн тэрний эмээгээс өөр хүн байхгүй гэдгийг мэдээд хар баг зүүгээд гэрт нь хамт орно. Гэрт нь хар багтай хүн орж явахад мань хүү болон эмээ хоёр тоогчгүй оруулж л байдаг. Хүүгээс дахин гэрт нь хэн байгааг баттгаж асуугаад аавынх нь төмөр шүүгийг заалгуулан хамаг мөнгө эд хөрөнгийн бүр машины нүрдэл унаад яваад өгдөг. Гэхдээ манай бор хүүч яхав дээ бондолоо маань хөрх юм. Баяртай гэдэл явуулна. Дараагийн өдөр нь мань Санта эмэгтэйчүүдийн хувцас солих өрөөнд нэг бүсгүйтэй нөгөө дахиад л юу яагаад вэ? Зохион байгуулагч залуу тэр хоёрын үйлдэлийг барьж аваад өрөөндөө эльф болон Санта залууг оруулан уулздаг. Манай хоёр залуу яах вэ? Сэргэлэн хүн хуураа сурсан болохоор эльф залуугийн одоо өнгөт арьстан гэдгээр нь далимдуулан ажлаас халах гэж байна гэж толгойг нь эргүүлсээр угаад ажилтайгаа үлддэг. Санта гэртээ харих үед хэн нэгэн тэрнийг гэрийн шалгаж байгаа ба баригдахаас айж тэрээр манай бондоологийн гэрт хэсэг байхаар болдог. Хүү Сантаг ирэхэд бэлэг өгнө гэж бодсон ч тэрээр зүгээр л хорогдохоор очдог. Сантагаас чихмэл ягаан өнгийн цаан хүсдэг хүүхийн хүсэл биелэх болов. Манай хамгаалтын албаны дараагаад дэлгүүр дотор хулгай хийж буй хүүхдийг бариад одооны хүүхдүүд ингээд хулгай хийж яваад байвал манай улсын ирээдүй ямар байх вэ гэдгээс үнэхээр их айж байна. Гиснээ нөгөө хүүхдийн MP3-ыг тоогчгүй дээрэмдээд авчирдаг. Хөө манай эмээгийн өгсөн MP3 штэ. Яг уу манай эвгүй хамгаалтын дараагаа тоогчгүй хөөгөөд явуулчихдаг. Муу Санта маань яг хүүгийн гэрт нөгөө бүр баарны хүүхнийг авчирчихсан эмээгийн хажууд усан санд нөгөө нэг л том хүний ажиллаа хийгээд бүр айж ичхэж мэдэхгүй гэртээ байгаад байгаа юм да. Согтуу таарсан тэрийг хүүгийн орилон сэрэх болно. Хүү гараа маш том зүссэн ба манай муу Санта хүүгийн гаран дээр арх хасгаад л орилно. Хүү орилсоор л. Манай муу залуу өмнөх өдөр хүүгийн өдөр бүр нэг ширхгээр задлан иддэг адвент шоколадыг бүгдийн эзнээ хараад юу хийх вэ гэж боддог. Манай эльф болон Санта залуу хоёрын ээлжид хулгайгаа хийх өдөр ирж байгаа ба тэр дэлгүүрт сэф онгойлгох зүйлс болон өөрсдийн хэрэгтэй зүйлсээ их дэлгүүр рүү оруулан бэлтгэл байдлаа хангадаг. Дүр солигдож манай хамгаалтын албаны залуу нэгэн хүнээр хүн хайлгсан байх ба тухайн хүнтэй уулзгаар шоронд очиход манай бондоологийн аав дүрээрээ сууж байна. Хүүгийн ааваас гэрт нь зочин байгаа эсхийг асуухад ямар зочин гэж аав нь ам алдахад хамгаалтын залуу шууд л бүгдийг ойлгоно. Хамгаалтын албаны дарга маань зохион байгуулагч залууд Санта залууг ямар ч асуудал байхгүй маш цэвэрхэн хүн байна гэж хамгаалж өргөдөг. Бараг юу хийдэг яадгийг бүгдийг мэдчихэд яагаад тэгж хамгаалсан юм бол тоо. Бондолоо маань хүүхдүүдэд ихээр дээрлүүлдэг. Сантагийн ажил дээр очиж тэрнээс ягаан зам биш дээрлэгдэх хүүхдүүдийг хашраах горилтой болохоо хэлдэг. Мань Сантаж
Хүүд арчаагүй амтан байж болохгүй. Чи тэр хүүхдүүдийг хашраагаад өгөх хэрэгтэй хэмээн болохгүй заавар өгөөл явуулдаг. Энэ үйл явдлын дараа хамгаалтын албаны дарга тэр хоёртой уудаг ба манай хоёрын 7 жил 7 өөр хотод 7 өөр дэлгүүрийг дээрэмдэж байсан тухай бүх хэргийг мэдсэн байна. Тэр хоёртой тохиролцохоор ярилцдаг. Хулгайлсан эд зүйлийнхээ 50% авахаар тохирлоо. Манай Санта залуу хүүгийн гэрийн гараашнд аавынх нь машин дотор шал согтуу унтаж байх ба хүү тэрнийг дуудас сэрийгээд юу хийж байгаа тухай асуудаг. Хариуд нь Санта юу ч хийгээгүй зүгээр л сууж байна. Гэхдээ намайг ганцаараа минь үлдээлтэй ингэж хүүгээс гуйна. Хүү явах гэж байхад хүүд энийг духтуутай зүйл өгдөг. Хэрвээ намайг баригдвал энийг цагдаа нарт өгөөрэй. Ойлгосноо? Ингэх явцдаа хүүгийн нүд хөхөрсөн байгааг анзаардаг. Тэрээр нөгөө дээрлэхүү хүүхдүүдийг ёстой нэг болгож өгдөг дөө. 2003 онд гардаг байсан кинонууд үнэхэрийн хүчирхийлэл их байсан юм байна. Яг уу киног үзэж явах явцдаа манай Chill Guys нэг subscribe, like дарахаа битгий мартаарай. Муу Санта маань хүүд зодон зааж өгөхөр болдог. Манай эльф болон хүүд боксинг бэлийн өмсгөн бэлтгэл хийлэгдэг. Яг уу бэлтгэлч гэжтэй нөгөө та дөөртөө үзчих. Санта бартендер бүсгүйг хүүгийн гэрт авчрах ба хүүгийн гимээ амаа хангасан байдалтай байж байна. Эхлээд унтаж байна гэж бодтол эмээгээс ямар ч хариу үйлдэл байсангүй. Эмээг бараг л өгчлээ гэж бодоод эмээд ойртон чагнахад эмээ гэж орилдог. Бас л эвгүй унтдаг эмээ биш шүү. Тэрний дараагаар Санта өрөөндөө нөгөө эмэгтэйтэйгээ нэлуурч явах хооронд хүү өөрийнхөө гарыг зүсэн байж хийсэн модон өргөс тэмхээ Сантад өгдөг. Энэ хүүч муу Сантаг маань үнэхээр л өөрчилж чадаж байгаа юм да. Манай одоо болон тэрний эхнэр хоёр замд нь машин эвдэрсэн байх ба хамгаалтын албаны дарга азар тэр хоёртой таарч машиныг засаж өгөхөөр холбогчоор хоёр машиныг холбож асааж өгдөг. Гэтэл энэ яг үнэндээ манай эльф залуугийн дээрэм хийсэн мөнгөө хуваахгүй гэсэн хамгаалтын албаны даргыг замаасаа зайлуулах нэгэн арга нь байдаг. Үгүй хөөхий манай хамгаалтын албаны залуу зүгээр ажиллаа хийж байхгүй дээ. Хоёрын хооронд юм хутгалтчих юм. Зул сарын баярын өмнөх өдөр манай баарны бүсгүй хүүгийн гэрт ирж гацуур мод засахаар попкорн сүвлэн тэр хэдэд баярын уур амьсгал оруулан чимгэлдэг. Эл зуух дээр үлгдэг амьсыг эмээгийн шилэн амьсаар үлгэж бас л байгаа зүйлээ ашиглан хөөхөн уур амьсгал оруулдаг та манай гурав. Ээлжид зул сарын баяр болох ба дэлгүүр хаасны дараа манай хэд өөрсдийн хулгай хийх ажлаа эхэлнэ. Манай Санта сефе онгойлгох ажилдаа орох ба харин манай эльф эхнэрийнхээ аваарэ гэсэн бараануудыг цуглуулж эхэлдэг. Бүх авах гэсэн зүйлээ авч дуусаад манай Санта залуу хүүгийн авахыг хүссэн ягаан цааныг авахаар явна. Манай эльф залуу мөнгөө уудлан үлддэг. Санта маань ягаан болон нил ягаан өнгийн хоёрын алийг авах уу хэмээн бодож зогсож байтал манай одоо залуу тэрэн рүү буудуулган бүх дээрэмцэн зүйлээ ганцаараа авах тухай мөн дэлгүүрийн хамгаалтын албаны залууг алсан тухай ярьдаг. Санта маань залуу хүүгийн хүссэн зүйлийг аваачиж өгөхийг бодон амьд үлдгийг гуйж нулимс тусдуулан зогсох хооронд цагдаа нар тэд нарыг бууга хаях тухай хэлж тэрхэд таран зогтдог. Манай залуу хүүгийн авах гэсэн зааныг барин цагдаа нараас цугтан хамаг хурдаараа гүйх болно. Хүүгийн гэрт орохоос өмнө цагдаа нарт буудуулан газар дундаг. Хүүд ягаан заан нь атсан байх ба манай Санта залуу хүүд ил цагтал бичиж хүүг цагдаа нарт тэр захиаг өгсөнд баярлаа хэмээн хэлж байдаг. Манай бодолтой хамт баарны хүүхэн аавын шоронгоос гартал хамт байхаар болдог. Бондолоо маань нөгөө хүүхдүүдэд ястай хашраарч өгöd дахиж хизээж хүүхдүүдэд дээрлэхүүлэхгүй болоод энэ кино маань дуслаа. Ёо, бас л хөөрхөн кино биш шүү. 2003 онд хийсэн кино гэдэг ч бас л. Гэхдээ яг уу таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Chill Guys.